Газарчин дээд сургуулийн захирал Дамдан Базар огт Наранзул нь 1986 оны 10 дугаар сарын 24-нд Улаанбаатар хотод төрж байжээ. Одоо нөхөр Шингүн, охин Инх Цулман, хүү Анар нарын хамт амьдардаг ам бул дөрвөлээлийн гайхалтай гэрийн эзэгтэй юм а. 1994-өөс 2004 оны хүртэл онц сайн суралцаж, бүрэн дунд боловсрол эзэмшин чадварлаг мэрэгжилтэн удирдлага болох гараагаа эхэлсэн гэдэг. Газарчин дээд сургууль маань миний амьдралын салшгүй нэг хэсэг болж байгаа. Энэ сургуультай 10 дахь жилдээ ажиллаж байна. За ингээд энэ сургуулийнхаа хамт олонтой бас хүүхдүүдтэй адилхан ижилтэн дасна гэдэг шиг ижилтэн дасаад ажилласаар өдийг өнөөг хүрлээ. За Наранзул захирлынхаа удирдлагын доор сүүлийн 2 жил хамтарч ажиллаж байна. За залуу хүн гэхэд одоо хамт олон биднийг зөв тууштай чиглүүлэн авч явдагт нь одоо маш их талархаж бас үнэлж байдаг миний зүгээс. За ингээд Наранзулынхаа боловсролын тэргүүний ажилтан цол тэмдгээр шагнагдсанд нь баяр хүргэж ажилд нь өндөр амжилт, амьдралд нь сайн бүхнийг хүсэн өрөөё. Наранзул захирал нь аялал жуулчлалын удирдлага мэрэгжлийг 2006 онд эзэмшин төгсөөд үргэлжлүүлэн 2006 онд бизнесийн удирдлага магистрт элсэн орж 2008 онд төгсөөд өнөө хүртэл газарчин дээд сургуульд тогтвор суурьшилтаагаар үр бүтээлтэй ажилласаар иржээ. 2006 оноос газарчин дээд сургуулийн төлөөлөн удирдах зөвлөлд гишүүн болон орж 2006 оноос сургалт бодлогын албаны менежер, сургалт бодлогын албаны даргаар дэвшин ажиллажээ. Улмаар 2015 оноос захирлын албан тушаалд томилогдож өнөө хүртэл үр бүтээлтэйгээр ажиллаж байна. За сайн байна уу. За ингээд өөрийн ажил амьдралаа зориулж яваа боловсрол гэдэг энэ их том салбарын эрхэм дээд шагнал болох боловсролын тэргүүний ажилтны цол тэмдгээр шагнагдсан захиралтай юуны төрөнд баяр хүргье. За миний хувьд болохоор захиралтайгаа 2012 оноос хойш өдийг хүртэл удирдлаганд яг доор нь хамтран ажиллаж байна. Тэгээд энэ газарчин гэсэн нэг том айл өрхийг эмгтэн өнгөлтгөө маш чадварлаг удирдах авч яваагаар нь үргэлж бахархаж явдаг шүү гэж хэлмээр байна. Ингээд цаашдаа нэгэн зорилгын төлөө тууштай хамтран ажиллана гэдэгтээ итгэлтэй байна. Ингээд цаашдын ажил амьдралд нь сайхан бүхнийг хүсэн өрөөё. Баяр хүргье. Газарчин дээд сургуульд захирлын алба хашиж байгаа энэ хугацаанд тус сургуулийн хичээлийн байрууд болон дотор байрыг боловсролын үйл ажиллагаа явуулах норм стандартын дагуу тохижуулж жил бүр нэмэлт засвар үйлчлэгийг хийж байсан билээ. Жишээ нь сургуулийн хичээлийн байрыг нэг ээлжинд 1500 гаруй оюутан хүлээн авах хүчин чадалтайгаар шинжилэн бариулж 120 гаруй хөдөө орон нутгаас ирсэн оюутан амьдрах оюутны дотор байрыг шинээр төсөл боловсруулан бариулжээ. За сайн байцгаана уу. За би ингээд анх 2009 онд сургуулаа төгсөөд газарчин дээд сургууль багшаар ажиллаж эхэлсэн. За ажил эхэлснээс хойш даруй 10 жил болж байна. За тэгээд тус сургуулийнхаа захирал Наранзултай хамтраж ажиллаад 10 жил болж байна. Тэгээд энэ сургууль манд миний ажил амьдралын маань салшгүй нэг хэсэг болсон. За ингээд сургуулийнхаа захирал дээр Наранзултай боловсролын тэргүүний ажилтнанд цол тэмдэг авсанд нь баяр хүргээд цаашдын ажил амьдралд нь өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөөё. Тус сургуулийн олон удаагийн магадлан итгэмжлэл, мэрэгжлийн хяналтын шалгалт, үнэлгээ зэрэгт өндөр үзүүлэлт үзүүлэхэд түүний хийсэн ажил авч хэрэгжүүлсэн үйл ажиллагаа гол цөмөн болж байлаа. За юуны өмнө газарчин дээд сургуульд орж ирээд би өөрөө 8 жил болж байгаа. 8 жилийн хугацаанд энэ сургуулийн одоо захирал тэгээ Наранзултай 8 жилийн төгийг хамт бүтээлцэж байгаадаа маш их баяртай байна. Намайг орж ирэхэд захирал маань сургалтын бодлогын албаны менежер байсан. За тэрнээсээ хойш одоо ингээд 3 дахь жилдээ захирлын ажлыг хийж явж байгаа. Ингээд газарчин дээд сургууль гэсэн энэ их айлыг одоо ачааг дурундаа явж байгаа энэ залуу хүний хувьд бас хэцүү ажил. За тэгээд захирал маань аж ахуйн алба гэхээсээ үүдөө ерөөсөө энэ багш нарын маань хөгжил, оюутны маань хөгжил, бие авч явах соёл, боловсрол энэ тал дээр маш их анхаарч ажилладаг. Ингээд захирал маань саяхан боловсролын тэргүүний ажилтан болсон энд маш их баяртай байгаа. Ингээд захирлынхаа цаашдын ажил хөдөлмөрт нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. Тэгээд одоо Монгол Улсынхаа хэмжээнд инженер, боловсролын шинжилгээ ухааны чиглэлийн одоо бодлогыг толгойлсон мундаг сайн мэрэгжилтэнд бэлтгэх их үйлсэнд бас амжилт хүсье. Тэгээд тандаа
Та өөрөө яаж инээдэг вэ? Яг тэр инээд шиг чих том аз жаргалыг илгэлье. Таныг одоо инээдгүйгээр төсөөлөхийг аргагүй шүү. Наранзуулан газарчин дэд сургуулийн оюутны сургалт дадлагын дараах баазуудыг шинээр нээн үйл ажиллагааг нь жигдлэн ажиллаж байна. Өвөрхангай аймгийн Хужирт суман дахь газарчин Хужирт амралтын газар оюутны дадлагын төв. Хөвсгөл аймгийн Хатгал суман дахь Уянга амралтын газар мөн оюутны дадлагын төв. Өвөрхангай аймгийн Хар хорин суман дахь Ойдов амралтын газар мөн оюутны дадлагын төв зэргийг байгуулан ажиллаж байна. Миний бие Сан Жовхтой Отхон сүрэн гэдэг газарчин дэд сургуульд 2004 оноос эдүгээ одоо 15 дахь жилдээ ажиллаж байна. За анх намайг 2004 онд одоо дөнгөж оюутны ширээнээс гараад багшуулаад ирж байхад Наранзул захирлууд бол 4-р курсын оюутан байсан. За ингээд нийтдээ одоо бодоод хахад 15 жил хамт ажиллаж одоо жаргал зовлонгоо оваалцаж уйлах үедээ уйлж, инээх үедээ инээж одоо тоглох үедээ тоглож хамт одоо энэ байгууллагад хүмүүцсэн хүмүүс. За тэгээд газарчин дэд сургууль бол одоо энэ их одоо их дэд сургуулиудын одоо хөгжлийн давлгаанд нэлээд одоо амжилт ариун явж байгаа. Ерөнхийдөө бидний одоо ажил хэргийн холбогдол бол ер нь харцаараа л ер нь ойлголцчихдаг гэх юм уу та одоо тэгэл ер нь ямар хөө хандлагатай байна. Эзээ одоо орж юу ярив хандлага ер нь ямар байна, энэ асуудлыг ер нь хайшин шийдэх нь ер нь тэгжил шийдэх юм байна даа гэл орж ирсэн хүнд хариу өгчөөд дараа нь одоо асуудал яхад бол яг л тэр чиглэлээр бол асуудлыг шийддэг. Ингээд олон жил хамт ажиллахаар бас бие биенийг ойлголцох, мэдрэх, мэдрэмж тэр бол бас их одоо их ажлын одоо үзүүлэлтэд санаар нөлөөлдөг юм гэж хардаг. Тэгээд одоо захирлынхаа боловсролын одоо тэргүүний ажилтнанд цол авсанд баяр хүргэе. Энэ бол бас өөрийнх нь одоо хийсэн ажил хөдөлмөр одоо бүх зүйл салбартаа үнэлэгдээд салбарынхаа дээд шагналыг бол авсан. Тийм учраас цаашдаа бас дараачийн одоо шагналуудыг авах болтугай. Тэгээд газарчин дэд сургуулийн хөгжил, дэвшил одоо цаглшгүй үргэлж өөдөө байхын эрүүлийг өргөн дэвшгэлье. Газарчин дэд сургуулийн захирал Наранзул захиралдаа боловсролын тэргүүний ажилд хэмээх өндөр шагналыг авсан нийт багш оюутныхаа нэрийн өмнөөс халуун баяр хүргэе. Наранзул багштай Боловсролын салбарт хоёргүй сэтгэлээр зүтгэж мянган залуусын ирээдүг гэрэлтүүлэх чанартай сургалтын түүчээ болж яваа танд нийт оюутан залуус багш ажилтнуудын зүгээс боловсролын тэргүүний ажилтан болсонд танд халуун баярыг хүргэж байна. Их үлсийн тань замд гэрэлгээгээ багтан амжилтыг хүсье.